одоо дуудхын хөслөн гоё кино байх аа. Яа, үнэ. Ирчээ, ирчээ. Урамцгийн байрлал, урамцгийн байрлал. Оо, шин давлгаа байна. Ой. Яа, сканер дий. Цэнэгэл. Аль байл, аль байл. Шин юм байна. Өнгөлөгч юм байна. Завгурлаг, царайлаг, туранхаа. Хүч нэмгий гэж. Энэ шин давлгаа нь ч юу бариад байгаа юм бэ? Аад эскуудад юу хэрэглээд байна аа? Ийм гоё чинь жилийн 8% зэлэрлээ шин. 8%? 8% шин. Өвчлээ таах. Айгуул шин. 8%. PC Mall Дэл Хаан банкны хамтарсан сайн ноутбук хөтөлбөрлөлээ. PC Mall-ийн бүх салбарт Хаан банкны эдийн засагч жилийн 8% хүүтэй зээлийг газар дээр нь шийдвэрлж байна. Утас 7575 3535.